Сайн байна уу? Монголын сургуулийн мэрэгжлийн хичээлийн холбооны ээлжид нээлттэй хичээл эхлүүлжээ. Хичээл 181. Энэ хичээлийг үйлдвэрийн зардлын хэлбэрт нь өсөн бүтэн зүйлийг Y тэнцүү А бүтэн X хутаг гэсэн сэргийн илтгэгч бүхий шугам бус төгсгөлээр илэрхийлж байна. Холбогдох нийгмийн сүлжээг нэг хаягийн цаа зөвлөө. За анхдагч мэдээлэл нь мөнгөцөн сар төсөөлсөн машин цаг 1200, төсөөлсөн үйлдвэрийн зардал 600 мянган доллар, машин цагийн гүйцэтгэл 1250, түүн тохиролцох зардлын гүйцэтгэл нь 630 мянган доллар. За энэ 630 мянган доллароос төсөөлсөн хэмжээ 600 мянгад асуул зардлын хэлбэлзэл 30 мянган доллар. Чайна. Төсөөлсөн зардлын хурдсан тооцоо төвшин 500, түүнийг тогтмол хэсэг нь бол А тэнцүү 375 зөвөгдсөн байна. За энэ бол зөвөгдсөн байна. За тэр чилэн гэрчлэлийн X нойлыг бол нөхөө математик төмөр ялсаас бол харасан байна. За энд бол X нойл тэнцүү 40 байна. За энд үг цангас мэдээлүү хүснэтлэн харуулж хувьсах холимог зардлын үрдөн бол энд төсвөр болон машин цагийн үйлчлэл ногдох үйл ажиллагааны төвшин мөн үйлчлэлийн үзүүлэлтүүдээр хэнд харуулсан байна. За эхний хэсэгт хүснэгтийн 2 дугаар мөрийн тоо 614817-оос хүснэгтийн эхний мөрийн төсөвт зардлын дүн 600,000 асахад бол 14,817 гарсан байна. За энэ бол машин цагийн өөрчлөлтийн нөлөө юм аа. Дараа нь бол үйл ажиллагааны төвшингийн нөлөөлөл бол 3 дугаар мөрийн дүнгээс 2 дугаар мөрийн дүн бол хасгад гарсан. Энэ том илэрхийл юм аа. За ингээд хоёр хүчин зүйлийн нөлөөллийн дүн бол дээр хэлсэн 30 мянгатай бол тэнцэж байна. За машин цагийн өөрчлөлт нь бол төсөөлсөн хэмжээ төч харин гүйцэтгэлийн хэмжээ нь бол энэ байгаа. За ийм өөрчлөлтийн брэнд өөрчлөлтийн модыг бол тодорхой интегралаар энд тооцоож үзэхэд бол 607,438 болж байна. За ингээд өнөөдрийн хичээлийг өндөрлж байна.